Эдийн засгийн өршөөлийн хуультай холбоотойгоор энэхүү хуульд хамаарах нийгмийн даатгалын газартай хэн ямар байгууллага хамаарх вэ? Иргэнтэй хөдөлмөрийн болоод ажил гүйцэтгэх, хөлсөөр ажиллах гэрээ байгуулсан, цалин хөлс олгосон хуулийн этгээд хамаарч байна. Энэ оны 4 сарын 1-ний хүртэлх хугацаанд тайлагнаагүй болоод нуусан, дууруулсан төлөөгүй даатгалын шимтгэлийг төлүүлэх хаана хандах ёстой вэ? 12 сарын 31-ний дотор харьяа дүргийнх нь нийгмийн даатгалын хилтэст хандана. Хуулийн үйлчлэлийн тухайд үнэн зөвөр нөхөн мэдүүлсэн болоод шинээр бүртгүүлсэн, тайлгансан бол нэг удаа танаа байгуулагт алданг болох 50% тооцохгүй юм байна. Эдийн засгийн тод байдлын тухай хуулийг хэрэгжүүлэх агентлуудын нэг нийгмийн даатгалын байгууллага байгаа. Тэгээ нийгмийн даатгалын байгууллагын хувьд бол 15 он 4 сарын 1-ний хүртэлх төлөөгүй нийгмийн даатгалын шимтгэл эсвэл дутуу төлсөн шимтгэлээ энэ хуулийн үйлчлэлд хамруулад хэрэв төлөх юм бол сайн дураар төлөх юм бол ямар нэгэн алдан торгуул захааны ажиллагаа байхгүй байхаар юм ажил зохион байгуулагдаж байна. Хуулийн заалт дагуу 4 сарын 1-нээс өмнөх нуун дарагдуулсан болоод даатгалын шимтгэлээ төлөөгүй бол алдангаас чөлөөлөгдөж байна. Харин 4 сарын 1-нээс хойш үр төлбөрийг алданг тооцож төлөх ёстой юм байна. Анхаарах ёстой нэгэн зүйл байгаа. Хэрвээ танаа байгууллага дээр акт тогтоосон бол энэхүү хуульд хамаарахгүй юм байна. Иймээс даатгалын ерөнхий газраас өмнө нь акт тогтоолгож байгаагүй аж ахуй нэгж байгууллагууд эдийн засгийн ил тод байдлын тухай хуульд хамаарах нь. Сайн дураар хамрагдах гэсэн хуулийн заалттай. Тэгэхээр урд нь тавигдсан акт одоо тургуул акт тавигдсан байгууллагууд бол хүн өгдөггүй гэж үзэж байгаа. Тэгэхээр нэг төлөөгүй боёо одоо нуусан байгууллага бас хэд байгааг өдрөө бас хараахан тодорхойлчихдаггүй байгаа. Ажил олон суулган дээр хөөр өөрөө тэгээд цалингийн сан өөр учраас гэхдээ хуулийн заалт нь бол одоо жишээлбэл төлөөгүй шинтгэлийн одоо 50 хүртэлх хувийн алданх тий. За тэгэл одоо 0.3%, 0.1% тэг зарам захааны ажилтнуудын тургуулын арга хэмжээ авдаг байсан. Тэгэхээр одоо энэ хууль гарснаараа бол энэ бүх ямар нэгэн хариуцлага алдан байхгүйгээр зөвхөн шинтгэлээ төлөх юм боломж олдож байгаа. Эдийн засгийг хямарснаас үүдэж олон сараар ажилчдынхаа нийгмийн даатгалыг төлөөгүй, за хоцорсон эсвэл нуун дарагдуулсан бол танд улсаас нэг удаагийн боломжийг инхүү олгож байгаа юм а. Мөн ажилчдын бодит цалингийн хэмжээг дарагдуулан багаар тооцож шимтгэл төлж байгаа бол танаа байгууллага шинээр мэдээлж тайлагнаж болно. Иргэд ажиллаж байгаа байгууллагт нь таны даатгалыг цааш төлж байгаа эсэхт хяналт тавьж, иргэд хэрвээ хураан авсан шимтгэлээ тушаагаагүй нийгмийн даатгалын шимтгэлийн бичилт хийгдээгүй бол удирдлагуудаа шаардлага тавих хэрэгтэй юм. Нийгмийн даатгал өнөө үед цалингийн зээл авах болоод улсаас үзүүлэх бүхий л төрлийн тэтгэмжид голлон баталгаа болдог чухал баримт чиг юм.